Намайг JB Bornstein гэдэг. Би спортын зуучлагч. Сайн уу? Хин бэ? Манай хөрш байгаа маа. Миний стил биш ээ. Яагаад? Модель биш болохоор уу? Тэглэгөө яах вэ? Хол байгаараа та. Удахгүй миний карьерт маш том өөрчлөлт гарна. Энэ гэрээгүүр бид өнгөрлөөл гэсэн үг. Юу болоод байна? Наад ултгаа гэрээ хийчихж байгаа юм шиг үстэй. Зүгээр л бизнес шүү дээ. Ямар ч мөнгөгүй болчихлоо. Яахаа мэдэхгүй л байна. Хөөе, крикетийн тоглогчид хэр урдан цогтөг вэ? Нэг санаа төрлөө. Энэ төслийг $100,000 тоглогч гэж нэрлэдэг. Энд гэхээс бейсболын шилдэг тоглогч болох болно. Зам дарах ямар байна? Зүгээр ээ, зүйрлэшгүй. Ирээ, өдөржигөө нүдэ анчихад яаж хүн олох гэдээ байгаа юм бэ? Сонсч байна аа. Бараг л 43. Бинго. Ядагч тодорлоо. Америк тавтай мөр төвгүүд ээ. За, одоо болно. Тэр хэн бэ? Тэр ихч? Үзэгсэнтэй ихч байна да. Хизээч бейсбол тоглож үзээгүй хүн бэлдэн гэдэг солиорол. За, яаж вэ? Бейсбол их хэцүү юм а. Энэ бол мэрэгжлийн бейсбол, туршилт биш. Тэд иймэрхүү дарамтанд бэлэн биш ба. Энэ бол бизнес. Зүгээр шоу юм уу? Залуус мэрэгжлийн шалгуултанд тэнцэхгүй бол тэ. Тэдний боломж баг. За, бараг л байхгүй те. Зүгээр үү? Энэ хөвгөл миний сүүлчийн боломж. Их хөөрхөн хүүхдүүд байна лээ. Гэрээсээ хол байгаа хүүхдүүд шүү те. Анхаарал тавиад үзэлтэй. Хөөх. Юу гэж? Чамд аавын дүр их сайхан зохиж байна. Зохиоч хөгшөн. Бүүм. Мэргэжлийн лиг туршаад үзэх үү? Тоглоод байна уу? Үгүй үгүй, тоглоогүй, туршаад үзнэ үсттэй. $100,000 тоглогч. За алив? Асуугач те. Та Бренда их чиг үнссэн үү? Юу гэж те? Тэр намайг үнссэн. Тийм үү? Бурхан минь.